Hello everybody. Бичлэг эхэлж байна. Amazon-оос захиалсан хоёр дахь микрофон ирлээ. Энийг шууд задлаад үзүүлчих. Хамаагүй. За, задлахаас өмнө шүү дээ. Өмнөх микрофоныг харуулчих тийм үү? За, өмнөх микрофон энэ энэ заяа. Уг нь бол зүгээр байгаа. Ийм микрофон. Гэхдээ нэг асуудал гарсан. Утастай холбодог энэ Bluetooth дамжуулагч хэсгийнх нь энэ оролт нь хугарчихсан. Хайр мөнгө. Гэхдээ унасан хүүхэд мэдээж ууртай. Энэ гэхдээ нэлээд үнэтэй. Тэгэл энэ микрофоноор бичлэгийн дээр шууд энэ тийш авахуулаад манай найз нэг хоолнд урьсан. Тэгээ бичлэгийг хийнгээ явдаг юм уу гэж бодож байна. Микрофоноо задлаа. Хайрцгийн нүг нь эвдэлмээр байсан эвдэлчлээ. Оо. Миний энэ микрофоныг бараг дөрөв юм уу тав дахин нугалсан үнээр авсан байх энэ микрофон. Дараа. Оо. Оо. Би хараа. Миний өсмөс чи одоо юу болчих? Энд нь одоо нэг энэ USB орлол байна. За, тэгээд их би энэ байна. Тэгээд бас нэг микрофоных нь нэг урд нь зоогоод байдаг хүмүүн л шиг. Вөө, энэ хараа. Дараа. Оо, тэнэгтэй юм шүү дээ. Би энэний ашиглах аргыг нь бол мэдэхгүй. Одоо л анх удаага ашиглах гэж байгаа. Тэгээ ашиглаад үзье те. Шууд энэ хуулаа хуулаад авчи. Үү. Аа, ингээд хуулаад авчихлаар ингээд цэнэглэгдэх юм байна л даа. Энэ одоо яадаг хэсэг юм бол? Энэ ч хэсэг хуулаад авчээ. За, тэгээ ийм микрофон ирлээ. Микрофоноо ашиглаад ганц нэг найз ярилцлага хийж үзсэн юм. Юм яриулж үзсэн юм энэ шинэ микрофоноор. <laughs> За, тэгээ түр бай. За, гадаа бол ийм гоё шүү дээ. Тийм ээ. Чи яахад хоол авах гээд байгаа юм? Яахад? Аваад юу? Цалин буусан. Цалин буусан юм уу? Байхгүй, микрофон эднэргээ солиороод байсан чинь хараа зарлахтай. Шууд Bluetooth-ээр микрофон холбогдчих юм бол үгсэн. Бас нэг ийм юм мөнгө зарлаад авах гэж. Үнэтэй. Аймар үнэтэй. Шээ шээ шээ. Аа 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 Микрофон эднэргээ хүүрээд тэнэгтэй гэсэн. Басан бол гоё л бас. За, сайн уу? Оройн хэдэн цаг болж байна? За, нартай. 8:45. За, Toyota-гийн Shine-гаар өнөөдөр хоол, өнөөдөр чи анхныхын цалин байсан ч тийм. Хоол авахуулаад идсэн. Тэгэнгүүтээ бас нэг ганц нэг сууж байсан сум очт байсан. Тэднээр бас айргаар дайлуулад. Чи нэг юм хэлтэй. Юу? Юу чи яа тийм бэ? Юу хэлтэй. Орой минь. Бичлэг зурнаас хол хүн байгаа юм. Гэхдээ сүүлийн үед чи бас ганц нэг стори хий. Стори чинь бичлэг юм байна. Тэгтэл бас хийдэг болоод байгаа шүү. Чинь өөрийгөө Тоон бол нэмэгдээд. өөрийгөө бичих юм бичих хоёр шал өөр шүү. Гэхдээ тоон бол нэмэгдээд шүү дээ бас гайгүй. Ер нь бол Үгүй, гэхдээ- 10 жил мэд бүр аймар байсан. Одоо ч байхгүй болчихдог. Би чи 10 жил аймар. 10 жил мэд бүр аймар. Facebook аймар богт байсан. Тэгэхээр YouTube ч бас хөгжилтэй юм билээ. Чи хаврын баяраар юу яана вэ? Хаврын баярт очно гэсэн тийм. Хаврын баяр очно. Тэр Чуушаа. Над дээр хуушраа үстэй. Тий. Би ч нэр хаврын баяр дээр хуушуур зарахгүй шин. Хэдэн жил ч дараалаад би хавар намрын баяр гээд явчих. Ээжээс болж байгаа. Би одоо байгууллагын шаяа ажилтан хүн. Тэгэхэд одоо тийм юм бас хийгээд яваад амаргүй байгаа шүү. Яг. Тэгээ яг эхний 1 2 жил бол уг хөгжилтэй байсан байхгүй ялч. Одоо бол гэхдээ яг юм жоохон залхаж шин. Нөгөө хүмүүсийг амарж байгаа хүмүүсийг хараад тийм юм хийхгүйгээр амарч явмаар санагдав. Одоо өөр найдвартай холдохгүй юм даа чамаас. За. Тэгээ яг нэг улаарчин бол нэг улаараад хүмүүс нь оволцоод юм хүм зараад эхлэх юм бол юу л да. Цаг нь аягүй хурдан л өнгөрчдөг л дөө. Тийм шүү дээ. Чи чинь юу яана гэлээ? Хэрвээ очих юм бол одоо Real Level G-ийнхэн ирж байгаа. Тэгээд Тонот Desant-ийнхэн ирж байгаа. Тэгээ Ука бас нэг дуучин дагуулж ирж байгаа. Тэгээ Жавхлан гэж байгаа. Жоох Тэнгүүтээ Хотлоо. хэрвээ очно гэвэл хаашаа очно лээ? Очихгүй шүү дээ ер нь бол. Үгүй очихгүй л дээ. Ер нь хэрвээ очих байсан бол Очивол G л үзэх. G юм уу? G юм уу эсвэл Desant уу? Desant биш ээ. G Desant үзэх байсан. Үгүй тус тусдаа. Нөгөө Тонот тэгээд тусдаа Аа. G болохоор Real Level G юм уу хэнийг л үзэх хэрэгтэй. Ука. Ука G хоёр аль нь үзэх. Ука үздэг гэж. Аа? Ука яагаад үзэж? Үгүй яах вэ? Үгүй ер нь хамаг хүмүүс нь шүү дээ ингэ чинь. Бүгд л G юм уу? Desant л гэж ярьж байна. Айгуу. Би болохоор шүү дээ ингэж байгаа байхгүй. Зүгээр бодол. Хэрвээ очих юм бол Мука дээр очино гэж. За. Чи яагаад намайг тэгж очих гэж байгаа юм? Бодсон Уян болгож байгаа. Уян гойн заяа. Би ингэж бодоод шууд хэлье заяа. Укагийн тоглолтон дээр болохоор эмэгтэй хүмүүс их очно гэж бодож байгаа байхгүй. Тэр эмэгтэй хүнтэй BI байгаад хөгжилтэй байх хөгжилтэй хүнтэй танилцаж магадгүй гэсэн үүднээс Ука гэж бодсон юм. За. Би угаасаа очихоор байсан бол гэсэн чи би ер нь очихгүй. Угаасаа Тийм яг чи бол очихгүй. Үгүй би ч бас очихгүй л байна. Үгүй гэхдээ зүгээр бодоод исэн чи Ука гэвэл очимоор юм шиг. Сэтгэл л төрсөн. Яг зүгээр аль нам гүм гэх юм бол би харин Ука дээр л очивол очих юм бодоод. А бас л маргаашийн нарлаа хамт аялах байж тийм ч байх. Яд арай ой. Эсвэл G эсвэл Үгүй тэгээ G десант тэр чинь хүмүүс нэг амар ярих болсон. Амар саваад байхлаа чи тийм чи айгу тухгүй санагдвал. За энэ бичлэг хэрвээ гарвал нөгөө аль нэг талыг магтсан ч юм уу зүгээр өөрийн хувийн сэтгэлээ л хэлж байгаа шүү. Өөрийнхөө хувийн өнцгөөс л хувийн мэдрэмжээр энэ гоё юм уу л гэж хэлж байгаа. Одоохондоо угаасаа нэг тэгж юм PR хийгээд тийм карьертэй хүн биш ээ. За яг энэ хэсгийг яг оруулъя заа. Гатлахгүй. Очээ тэгж утсан. Яг чамд л хэлж байгаа байхгүй юу? Хэрвээ ингээд сонирхолтой тэр өдөр сонирхолтой байя шинэ хүнтэй танилцах гэх бол одоо амар харчаалтай танилцаад юу ч хийх вэ? Эмэгтэй хүн хүнтэй бас ингээд танилцах юм бол Укагийн тоглолтон дээр таарч магадгүй гэж бодож байгаа. За. Байгаа биз. Би бол Укагийн би бол G Desant-ийн тоглолтон дээр биш үү? Манайсын үеийн эмэгтэй хүмүүс юу байхгүй гэж бодож байна. Амар олон хардалцсан ирж байгаа юм бодож байгаа. Үнэхээр гэж Биш ер нь бол яг G Desant дээр бол яг эрэгтэй хүн голцол байгаа болох Тийм л те. Залуучууд тэр Би яг тэгж бодоод л Ука гэсэн те. Би яг зүгээр G ч нөгөө хувь хүн талаас сонсдог цаа. Тийм те. Чи бол лага. Тэгээ Desant ч гэсэн бас лаг өстэй айгүй маар юм шиг л те. Хүмүүс мэддэг байх. Би бол өчигдөр урчидаар яг ажлынхаараа ярьж байсан байхгүй. Хаашаа явах, хаашаа явах гэсэн чинь би болохоор яг бодож байсан тэр бодлоо л дээ илээгүй л дээ. Эмэгтэй хүмүүс тэнд байгаа. Би бол тэднийг хийж мэдээгүй. Би ямарсан тэр таны хэн билээ тэр хэн билээ. Тандар мандар тэднийг л ирж байгааг л мэдсэн. Жимиг ирж байгааг бол төгөлдөр хуурч ирэх гэж байгаа заяа. Бас нэмээд. Тэгэнгүүтээ өөр бас нэг дуучин Руки бас нэг гурав гинжин тэгээд бас эдгээр чи бүгд 2 өдрийн дотор бол тоглож. Тийм тэгээд зэрэг дампуур болно. Дампуур ойлгомжтой. Дампуурлын дампуурын шатаа хаашаа. Дампуурлын талаар хоёлаа. Дампуурын хаашаа. Ер нь бол зүгээр хүмүүсийн орлого одоо зарим нэг яг нэг тал руу явчих магадгүй яг гоё гоё хуваагдахыг бол үүсэхгүй. Тийм шүү. Бараг зүгээр гоё хуваагдахгүй шүү дээ. Олон хүмүүсээс ингээд яриаг сонсохоор болоо шүү дээ. Ийм лээ. Ж юм уу DeSanto гэж ярьж илээ бүгд. Эргэн тойрны хүмүүсээс асуухаар. Яг тэндээс таах гэж байгаа. Тийм. Задгаа авах гэдэг тийм. Гэхдээ би бол эмэгтэй хүний саналыг бас сонсож үзээгүй. Гэхдээ эмэгтэйчүүд л бараг УК-аараа яваад гэж байгаа байхаа. За яг намайг харуул санаж. За УК-гийн тоглолт дээр уулзцгаая. За тэгээ тийм байна. Бид хоёрын лонх юм ууж дуусгачаад харьцгаалаа. Лонх юм чи тэгээ ундаа штэ. Тэгээ сайхан амарцгаагаарай. Энэ бичлэг орох үгүйг бол мэдэхгүй байна. Өнөөдөр найзаараа анхны цалингаар нь анхны Монголоор ч одоо үндсэн ажилтны Toyota-гийн үндсэн ажилтны цалингаар нь хоол авахуулаад идчихлээ. Айраг ч бас уучлаа. Зам цомооч ах нар найзууд ах шиг бас айргаар дайлуул хөвчлөлтэй байлаа. За тэгээ бака. За баяртай.